тал дээр ялангуяа тэр хүнсний нийлүүлэлт болон махны нийлүүлэлтийн тал дээр ямар бодлого баримтлах вэ? Мөн одоо магадгүй одоо болцсоггүй махны хомсдолд орох зууд тохиолдох энэ үед бол яаж энэ нийлүүлэлтийн гарталтай инфляци зөв зохицуулах вэ гэж асууя. За нийт 5 төрөмжийн компанийг хувьчлах нэг ёсны листед болгоно. Үүгээрээ дамжуулалт 1.5 их 80 төгрөгийг төлөрүүлнэ гэсэн тийм төсөлт байна. Зөвөнтэй холбоотойгоор нэгдүгээрт асуух нь бол яг ямар байдлаар тухайн компанид үнэлэх юм бэ? Яг valuation яаж хийх вэ? Олон улсын аргачлалаар хийх үгүй юу? Хоёрт нь бол шинээр хувьцаагаа гаргаж тэрийгээ зарах юм уу? Аль эсвэл одоо байгаа хувьцаагаа зараад төрөмчийн ороо болон бусад хувьцаа авчирчт нь аваа тэр мөнгөө зарцуулах юм уу? Мөн одоо зарцуулалт нь яаж явах тийм төлгөө байгаа вэ гэж асууя. За мэдээж одоо юу вэ? Нийслэлийн төгжрөл бол хамгийн том тулгымцсан асуудлуудын нэг. Үн толбоотойгоор хамгийн амархан шийдэж болох арга гол бол одоо ухаалаг гэрлийн тохио болон камерчлалт. Үн толбоотойгоор 1500 шин ухаалаг гэрлийн тохио нэвтрүүлэн болон 500 камер нэвтрүүлнэ гэсэн ийм төлөвлөгөө харагдж байна. За үн толбоотойгоор яг ямар хугацаанд мөн ямар хөрөнгөөр худалдаж авах вэ? Үүгээрээ дамжуулж одоо нийт төгжрөл хэдэн хувиар буурах болцоотой вэ? Бусад том улс орнуудыг харахад ялангуяа Москва, Борлон, Хятадын улс орнууд харах бодол 15-20 хувиар одоо буурах болцоотой гэсэн тийм судалгаа байдаг. За нэмж асуухад бол гадаадын хөрөнгө оруулалтыг ирэх онд бол 15 хувиар нэмэгдүүлнэ гэсэн төсөлт байна. Тэгэхээр өнөөдөр байгаа гадаад хөрөнгө оруулалтад яаж гадаад хөрөнгө оруулагчдын ихтгэлийг хүлээж ямар бодлого баримтлаж яаж энэ хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх үү? Мөн үүнтэй холбоотойгоор нийт гадаад хөрөнгө оруулалтын 30% сэргээгдэх эрчим хүчит зарцуулна. Ингэснээр 250 мегаваттыг нэмэгдүүлнэ. Шинээр сэргээгдэх эрчим хүчний их үсрэг гаргана гэсэн тийм төсөөлөл байна. Яг энэ бодтоо юу? Мөн одоо сэргээгдэх эрчим хүч гэхээр яг ямар эрчим хүч болон ямар улс орнуудаас татах бай хөрөнгө оруулалтаа. За бас үнтэй холбоотойгоор стратегийн түнш орнуудад 7 шин хилцээр төлөвсөн байна. Тэгэхээр энэний талаар бас дэлгэрэнгүй тайлбар өгөөч гэж асууя. Баярлалаа. За ажлын хэсгийн 6-р микрофон. Эдийн засгийн хөгжлийн амны төрийн нарийн эмчгийн дараа Батгүй хариулна. За Батчуур гишүүний асуултанд хариулъя. Таны хэлсэн эдийн засгийн дотоод нийт бүтээгдэхүүн өсөлтийн 2025 оны таамаглал зорилт бол 8% гэж үзэж байгаа. За энэ эрэлт талаас харах юм бол энэ дотор эцсийн хэрэглээний өгөрөө 3.2%, хөрөнгийн хуримтлал 11.9%, цэвэр экспорт 3.2% өснө гэсэн хүлээлттэй байгаа. А нэг нь эрэлт талаас бас гол энэ эдийн засгийн өсөлтийг тооцож байгаа таамаглалууд бас танд тайлбарлаж өгье. 25-аас 27 оны хувьд бол засгийн газар эдийн засгийн өсөлтийг өндөр хувьд хадгална гэсэн бодлогын зорилт тавьж ажиллаж байгаа. Яг 25 онд бол оюуд толгой төслийн зис алтны агуулмж нэмэгдэж байгаа. Тухайлбал зисийн агуулмж нь бол бараг 50% нэмэгдэж байгаа. Далдуурхан албалттай холбоотой алтны агуулмж нь 2 дахин нэмэгдэж байгаа. Эдгээр нь бас эдийн засгийн өсөлтөд бас нэлийн өндөр хувь нэмэр оруулж байгаа. За дээр нь бас өнгөрсөн жилүүдэд хөдөө аж ахуйн салбар бол дандаа уналттай байсан. Энэ онд одоо үйлчлэлтийн нөхцөл байдал, цаг агаарын нөхцөл, гамшигын нөхцөл гайгүй байх юм бол хөдөө аж ахуйн салбарын бас сэргэлт нэлийн хувь нэмэр оруулна. За эдийн засгийн өсөлтөд дагаад бас ялангуяа уул уурхайн салбарын өсөлтийг дагаад худалдаа, тээвэр, боловсруулах үйлчилгээний салбарууд өсөлттэй гарахар хүлээлттэй байж байгаа. За дээр нь бас засгийн газрын зүгээс уул уурхайн бус салбарын экспортыг нэмэгдүүлэх бололцоо зах зээлд хэлэх үүднээс тухайн хөрш ус зорнуудтай тухайлбал Евразийн эдийн засгийн холбоо бүгднээ солонгос улстай худалдааны хилцээрүүд хийгдэж байгаа. Эдгээр хилцээрүүдийг бас амжилттай дуусгах нь гэсэн тооцоолттой байж байгаа. За тэгээд яг тоон үзүүлэлтүүдийг та хүсвэл бас бичгээр хөрвүүлж болно. Яг эдийн засгийн тооцоолол юм. А инфляцийн хувьд биднес 25 он 7.5%, 26 он 5%, 27 он 4% гэсэн юм зорилт тавьж байгаа. А энэ нь бол мэдээж Монгол банкны нөгөө 6-р нэмэх хас 2 гэдэг зорилт төвшөндөө бол байгаа. Дээр нь засгийн газрын зүгээс бас инфляцийг нам доор төвшөнд барих нь өөрөө эдийн засгийн макро эдийн засгийн тогтвортой байдал цаашлбал иргэдийн одоо орлогыг хамгаалах энэ утгаараа бол бас
зорилт төвчнийг бууруулна гэж ажиллаж байгаа. Яг 2025 7.5% гэж шалтгаан нь бол биднийсийн анх тавьж ирсэнээс баг зэрэг 1.5%-аар нэмсэн байгаа. Энэ шалтгаан нь бол эрчим хүчний салбарын либералчлал гэх зэрэг салбаруудын либералчлал реформтой холбоотой нэмэлт зардлууд, дарамтууд гарах хүлээлт бас биднийсийн хувьд тооцоонд байж байгаа. За. Харин нэмж хариулах хүн байна уу? За, энэ сангийн сайдыг орж ирэхээр Эдэрбат гишүүний төрөний хоршооны хөрөнгө оруулалт ирэх жилийн зээл бодлоготой холбоотой асуудлаар тодорхой хариулт өгүүлье. Харин хариулах хүнгүй болчиход шүү дээ. Хариулах хүн байдгүй. Хөвчлөл мэддэг хүн байна уу? За, төрийн өмчийн хороон дарганы хариулж үзэх үү? За, цэнгэл дарганы хариулаад үзье да. Хоёрдугаар эндрийн микрофон өгөх үү? А, за, 18. Гараа өргөхгүй байна. Албаны хүмүүс асуултанд хариулъя гэхээр. За, бодчгор гүшүүд асуултанд хариулъя. Бид нэр их хурлын үндсэн чиглэл гараад засгийн газар жагсаалт батлаад 26 аж ахуйн нэгжүүдэд IPO гаргах ажлыг бол хийгээ явж байгаа. За, даахын мэдж байгаа Монголын хөрөнгийн бирж 100% байсан бол 34% одоо бирж дээр олон нийтэд болж амжилттай гарсан. За, төрийн банк бас олон нийтийн болоо явж байгаа. За, цаана нь бол одоо бас 20 аз заа мэдээлэл технологийн одоо хитэн компани байж байгаа. За, энэ дээр бол бид бол салбарын яам засгийн газар хэрэглэх газартаа яриад, за, зарим нэгэн одоо компани дээр бол бас бодлогын хувьд бол бас эргэж харъя. Тухайлбал мэдээлэл холбооны сүлжээ компани дээр бол стратегийн одоо гэдэг англи багтгаар компани учраас энэ дээр бол одоо үндэсний энэ чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг хувийн ижлийн компаниуд бас санал илэрхийлээд байгаа. Тэгэхээр энийг бол эргэж одоо авч үзье гэдэг байдлаар бол ярь. За, 21 дугаар микрофон. Цангийн амны төрийн нарийн эмчгийн дарга Ганбаттар хариулъя. За, би Эдэрбат гишүүний төр хоршоотой холбоотой асуудал дээр хариулт өгье. Шинэ хоршоо хөдөлгөөний хүрээнд 2024 оны 9 сарын байдлаар 510,000 тэрбум төгрөгийн зээлийг нийт 17.1 мянган малчинд бол олгоод байна. Энэ хүрээнд нийтээ 4026 оршинд сангуучд олгосон байна. За, 2024 онд нийт 500 тэрбум төгрөгийн зээл болохоор төлөвлөж банкуудаа гэрээ байгуулан зэрэгжүүлж байгаа. Энэ оны эхний 8 сарын байдлаар төлөвлөсөн хэмжээнд хүрсэн тул энэ гэрээнд нэмэлт өөрчлөлт оруулж тус гэрээний хүрээнд 2025 оны дуустал хүртэл хугацаанд 1.184 зээлийг олохоор өөрчлөлт оруулаад хэрэгжүүлж эхлэж байгаа. Энэ Ганбатар ингэж асуувал байгаа юм. Нэгэн засгийн газар 5 жилийн 5.84-ийн хөтөлбөр баталцаа. Жилд 1.84-ийн зээл олгохоор төлөвлөлт хийгдсэн гэсэн. Тэгээд яагаад эх оны төсөв дээр 500 тэрбумын зээлийн их үсрийг шийдэж орж ирсэн бэ гэдэг асуултыг энэ гишүүд сая тэр улсын хурлын гишүүдийн төсвийн хилцүүлэг хийх үеэр асууж ирсэн. Тэр энэ бол яг тодруулж асуух нь, за, Эдэрбат гишүүн тодруулаад асууя.